E үүнд л одоо ч удаа тэгэхээр одоо нөгөө нэг ганц билд ордороор одоо Diamond League орох зорилготой цуврал маань 2 дахь дугаараар явж байна. Тэгээд одоо энэ удаагийн тоглолт нь Gold League-ийн тоглолт чи эсрэг явж байна. Би одоо Bronze тага хэвээр хагаад ерхэд League дэвшчих жоохон болоог баг. Тэгж жаад дэвшэх байлгүй дээ. За тэгээд төрүүчийн тоглолт дээр жоохон гацаадсан учраас би нөгөө нэг мөө эсэ кино рендер хийгээдсэн учраас кино чийжтэй нөгөө нэг бичлэгэндээ дээ рендер хийгээдсэн учраас жоохон гацаадсэн юм шиг одоо тэгээд гайгүй болох байхаа тэр гацалтна. За тэгээд төрүүчийн тоглолт дээр бас нэг билд ордер яг сайн гараа шатаагүй байсан. Одоо энэ дээр гарах их хэцээ нэ. Дээдлэс бонд дээр явж байна. Тэгээд тираны эсрэг тоглож байгаа. Тэгээд тираны эсрэг тоглож байгаа. Тэгээд энэ бас тираны эсрэг юуны эсрэг амар сайн байх учиртай учраас тэгээд тэгээд заавар чинь Overlord дэшээ скаут явуулна. Одоо тэгээд билд ордын тухай таг үн хэлсэндээ би нэг Bronze League билд ордер гэдэг нэг тим бичлэг хийсэн байгаа. Тэн дээр бүгд тэрэ дэлгэрэнгүй тавигдсан. А гэхдээ товч танилцуулах юм бол 15 хач, 17 гац, 16 пул аваад тэгээд ерөөхдөө speed аваад тэгээд биндинг хийгээд орчдаг. Нэг тийм хөл билд ордер гэмдэв. За энэ дээр ингээд ерөөхдөө 200 дээр генерал 200 минерал дээр төврөгөө явуулах нь жоохон хоцорцсон байдаг учраас тэгээд энэ сний 20 мянгаар хол зайтай байдаг учраас жоохон 150 авдэр явуулах яг очт юм шиг байна. Тэгээд ингээд 15 битээ бол 15 дээр 150 минерал болгож явуулаад за тэгээд 17 хүртлээ. Сайхан дрон хийгээл тэгээд 17 дээр газ аавна. Тэр гацаваад тэгээд 16 дээр пул ав. Энэ тираны үдээс жоохон эвгүй билд ордог байж болох учраас нөгөө рипер хүрээд ирэхэд хамгаалахад жоохон эвгүй байдаг. Гэхдээ рипер орж ирэх нь үгүй дээ хэлээ харцгаая. Рипер орж ирэхгүй байгаасаа гэж тань тий. За бэлэн болонготон 3 шигч руу шууд хийгээд 17 дээр өөрс ордог. 17 цаа өөрс ордог хийсэн. За ямар ч 2-р төвтөд ороогүй л юм чинь. Рипер хүрчих нь яах вэ? Рипер хүрчихэл жоох юм уу юм бодлоо шүү. За рипер хүрчихвэл одоо X-ийг аваад хүрчих хэрэгтэй та. Харин Double Queen Protection. Энэ рипер мөн үгүй юу? За рипер хүрчих чаа гэж бодоод би. Хоёр зэрлэн хийчихлээ. Энэ мэт реприг жоохон аргалах жоохон хэцүүлтэй байсан. Стрип өвчрөхгүй болтой. Аа тийм биш тийм аа сайн скатс мод тэгээд стрип өвчрөхгүй гэд идчих байж. За явах бах. Нэг тэгээд ийшээ сайхан болчих. За ингээд гарчрангууд мэдээж инжект хийнэ. За тэгээ одоо бол хийх ёстой зүйл болохоор уух мангарас мэрийн шүү дээ. Уу ийм асан мэрийн ч одоо яалтай л дээ. Тэгээ пентинг нэстэг ясахгүй л дээ. Хэцүүтгэн энэ. Тийм ээ. Тэвч спид хийх юм чи. Нато дайрах шашид болтой да. Надаар дээр сайн бит. Ууса хилион финиг хайчаад энэ дөө каунтер хийчаад энэ дөө тэрнээс мангар олон мэрийн чи каунтер хийж юм чи явах уу. За миний спид дуусчаа. За энэ ингээд бахан. Аа, буруулсан шүү. За энэ биндингүүд тэрэг хамгаалахгүй л та. За энэ буруу болсон.
Тэгээ нөө жоохон олын нэг байсан ч бас энэ бараг хөжсөн баха. Аа, гарч ирж байгаа хэрэг мэдсэн гэсэн альтер очихгүй. За, цаа ингээ хөжижээ. За, хоёр дахь тоглолт маань нэг юм хөбилд ордоор нэг жоохон үзүүлээд ямар хөж чадсан. За, тэ. Ямарчсан. Голдыг нь томирч байгаа хөжижлээ. Ямар файн солон минь яадаг ч юм бэ. За омын сэтгэлдээ бас одоо л дангаж голд орж байгаа гэж заамарцсан. Одоо бронз лигийн билд ордог. Голд ч гэсэн хэрэгжтэй мэдээ тавьж харж байгаа. За тэгээ дараагийн бичлэг рүү орцгаая.